제가 бүгдээрээ сайн байцгаана уу. Өдрийн эзний амилсан нэм гарагийн мэдээ хүргэе. Тэгээд хэлсэн. Тэрний өмнөх бүтэн сойдор болохоор Христийн үхлээс амилсан баярыг бид нэр хамтдаа Монгол даяар бид нэр нэгдсэн цуглааны бичлэгийг үзэж хамтдаа бид нэр тэмдэглэсэн. За тэгвэл өнөөдөр бид нэр эзний үгээс үргэлжлүүлээд Маркийн бичсэн сайн мэдээнээс үргэлжлүүлээд зумаар явъя. Тэгээд бүгдээрээ Маркийн бичсэн сайн мэдээний 11-р бүлгийг гаргая. За Маркийн 11. За 11-р бүлгийн 12-оос. Тэгээ бүгдээ эзний үгийг уншихаас өмнө хамтдаа дахиад нэг залбирчээ. Эзэн бурхан минь, та биднэртэй хамт байгаарай. Эзэн минь, таны үг бидний амьдралд үгээ хэлэх болтугай. Таны үг ажиллаа хийх болтугай, биднийг сэргээх болтугай, босгох болтугай, биднийг бас чиглүүлэх болтугай, биднийг бас шаардлагатай өөрчлөлтийг бидний амьдралд авчрах болтугай. Биднэрт бас зэмлэл, өөрчлөл, шинжилэл, сэргэлтийг авчраач гэж гуй. Эзэн минь, таны хүч чадалтай үг гайхамшигтайгаар таны ариун сүнсээр дамжин биднэрт хэлэгдэх болтугай. Тэгээ бидний бүх анхаарал, оюун санаа, зүрх сэтгэлийг өөрлөгөө хандуулаарай гэж Есүс таны нэрээр залбирч байна. Амен. Маркийн бичсэн сайн мэдээний номын 11-р бүлгийн 12-оос. Маргааш нь тэднийг Битанаас гарах үед Есүс өлсөжээ. Тэгээд навчрахыг инжирийн модыг холоос харж, модноос юм олж юу магад гэд явлаа. Тэр очиод навчнаас өөр юу ч олсонгүй. Учир нь инжирийн цаг болоогүй байв. Есүс тэр модонд чамаас хинч хизээч дахиж жимс бүү идэг гэв. Шавнар нь сонсож байлаа. Тэр үед тэд Иерусалимд ирцгэлээ. Есүс сүмд ороод тэнд байсан худалдаачдыг болон худалдан авагчдыг хөөн гаргаж мөнгө солигчдын ширээнүүд ба тагтаа худалдагчдын сандлыг хөмөрч орхив. Сав суулга зөөж сүмээр явахыг тэрээр хиндэж эс зөвшөөрөв. Есүс тэдэнд зан "Миний гэр бүх үндэсний залбирлын гэр гэж нэрлэгдэх болно" гэж бичигдсэн босов. Гэтэл та нар түүнийг нь дээрэмчдийн үүр болгожээ гэв. Ахлах тахилч нар ба хуулийн багш нар үүнийг сонсоод Есүсийг хөнөөх арга зам хайж байлаа. Учир нь олон түмэн бүгд түүний сургаалыг сонсоод гайхаж байсан тул тэд Есүсээс айж байв. Орой болоход тэд хотоос гарч явдаг байлаа. Өглөөгөр тэр хаваар өнгөрөхдөө нөгөө инжирийн мод үндэснээсээ хатсныг тэд үзв. Петр санаж "Багшаа, хараач, таны хараасан инжирийн мод хатчихаж" гэхэд Есүс тэдэнд хариулан "Бурханд итгэх түн, үннээр би та нарт хэлье. Хэрв та нар энэ ууланд дээш өргөгдөж тэнгист хаягд гэж хэлэхдээ зүрхэндээ эргэлзэлгүй, харин хэлж байгаа чинь бүтэн гэдэгт итгэвэл энэ нь биелэх болно. Тийм учраас би та нарт хэлье. Та нар юуны төлөө залбирanгуун түүнийг авсан гэдэгтээ итгэх түн. Тэгвэл тэр чинь ёсоор болно. Та нар залбирэн зогсохдоо хэрв хэн нэгний эсрэг ямар нэг юм чамд байгаа бол уучил. Тэгвэл Тэнгэрдэг эцэг чинь мөн та нарын алдааг уучлана. Харин та нар эс уучлбал Тэнгэрдэг эцэг чинь мөн та нарын алдааг үл уучлана гэвэ. За. Энэ ингээд Есүс одоо Иерусалимд орж ирсэний дараахан Есүс эхлээд Иерусалим сүр жавхлантайгаар орж ирсэн. 11-р бүлгийн эхэн дээр байгаа. Тэн дээр Есүсийг дудран дээр суулгаад хүмүүс хувцсаа газар тавиад тэгээд хүмүүс бас далдуу модны мөчөр бариад Хосана гэж Есүсийг нэрлээд дуудаад "Хосана, эзний нэрээр аврагч нь ирэх чинь өрөөлтөе" гэж Есүсийг угтаж авч ирсэн. За тэгвэл өмнөхийнхаа дараахан яг Есүс нэгэн зүйлийг хийсэн. За тэгээ энэ бол их сонирхолтой, бас тайлбар нь бас ямар вэ гэдгийг бас ойлгох жоохон анхаарах хэрэгтэй нэг зүйл байна. За яг нь бидний уншсан хэсэг дээр ерөнхийдөө 3 хэсэг байгаа. Эхнийх нь болохоор нэг инжирийн модтой
Есүс инжирийн модыг хараасан нэг үйл явдал байгаа. Тэгээд дараа нь Есүс сүмийг цэвэрлсэн. Тэрнийхээ дараагаар нөгөө хараасан инжирийн мод нь хатцсан байгаа тухай байгаа. Тэгээд тэрнийхээ дараагаар Есүс залбирлын тухай ярьсан байна. За тэгэхээр үндсэндээ ийм 3 хэсэгтэй. За тэгвэл энд ярьсан инжирийн модны тухай цөмөрө харъя. За тэгээд Есүс энд нэгэн инжирийн модыг тэнд харсан. Тэгээд тэр инжирийн модыг очиод яагаад очисон бэ гэхээр навчирхаг инжирийн модыг холоос хараад модноос юм олж юу магад гэд очисон байна. Нэгсэндээ инжирийн жимс тэнд олдож магадгүй гэд тэр модон дээр очисон. Тэгсэн чинь тэр модон дээр навчнаас өөр юу ч байгаагүй. Жимс байгаагүй. Гэхдээ нэг өгүүлбэр бас араас нь байгаа. Тэрний юу гэхээр учир нь инжирийн цаг болоогүй байсан. Тэгэнгүүт нь Есүс тэр модонд чамаас хинж хизээч дахиж жимс бүү идэг гэсэн ба. За тэгэхээр ингээд сонсох нэг сонин Есүс яагаад жимс нь гарах цаг болоогүй байхад энэ модыг ингээд хараачиж байгаа юм бэ? Энэ зөв юм уу гэдэг тийм асуулт төрж байгаа. Тэгээ энэ дэр цөмөрөө нэг инжирийн модны тухай нэг жоохон зүйл суръя. Тэр юу вэ гэхээр за инжирийн мод гэдэг нь болохоор ер нь Монголд бол ургадаггүй. Харин ойролт орнууд Иерусалимд Израиль хаваар нэлээд ургадаг түгээмэл жимсний мод. За энэ болохоор инжирийн мод маань жилдээ 2 удаа ургацаа өгдөг. Нэгсэндээ 2 удаа жимс өгдөг. Тэгээд хавар намар гэсэн 2 үлрэлт өгдөг. Тэгээд яг Есүсийн энэ модон дээр очисон цаг хугацааг тооцоод бусад үйл явдалтай харьцуулаад харах юм бол ерөнхийдөө нэг 6 сарын хавцаа энэ үйл явдал болсон гэж үзэж байна. Тэгэхээр намрын төгсгөлд намрын ургацаа өгснийхаа дараагаар нэг жижиг нахиа гөлөг тэр модноос гардаг. Тэгээд тэр нь хадгалагдаж байсаар байгаад хавар болохоор тэр нь томроод тэндээс жимс гардаг. Тийм мод. За тэгээд Есүс тэгвэл энэ модон дээр очихдоо юу хайсан бэ гэхээр тэр хаврын эрт ургацын жижиг тийм жимс байх нь гэж харсан ба. Тэгэхээр тэр нөгөө гөлөг маань өөрөө нахиа маань томорсоор байгаа сүлд яг энэ хаврын эрт ургацын жимс гардаг. Тэгвэл энэ мод болохоор сонирхолтой нь тэр жимс гөлөг гарсны дараа нь навч нь гардаг тийм мод юм байна. Тэгэхээр навчтай байгаа бол нэг ёсондоо тодорхой жижигхэн ч гэсэн хамаагүй жимс ургацсан байх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр тиймэрхүү учраас навчрахаг байсан учраас за энэ тэгвэл нэг жижигхэн ч гэсэн эрт ургацын хаврын жимс байх ёстой гэж Есүс очисон баг. Тэгээд очисон чинь харин навчнаас өөр юу ч байсангүй гэж. Тэгээд Есүс тэгж хэлээд харин харчаад энэ жимс олоогүй учраас за энэ модноос чамаас өөр хинч хизээч жимс бүү идэгэ гэж хэлсэн. За тэгэхээр энэ үйл явдлыг бид нэр юу гэж ойлгох вэ гэдгийг ойлгохдоо харахтаа цөмөрөө бас нэг дараагийн үйл явдал нь харьцуулж харахтай. Яагаад гэвэл дараагийн үйл явдал нь болохоор Есүс сүмийг цэвэрлсэн үйл явдал. Тэгээд тэр сүмийг цэвэрлсэн үйл явдлын дараагаар энэ инжирийн модыг хараамсан үйл явдлын үргэлжлэл нь буюу төгсгөл нь байж байгаа. Тэгэхээр энэ инжирийн модыг хараасан үйл явдлын дундуур нь Есүс сүмийг цэвэрлсэн үйл явдлыг оруулаад өгсөн байгаа. Марк маань зориуд. Тэгэхээр хэрвээ Матай дээр харах юм бол ингэж тасалж бичээгүй, үргэлжлүүлээ бичсэн. Харин яг энэ Марк маань болохоор яагаад ингэж зориуд инжирийн модны эхний хараасан үйл явдлыг бичээд дараа нь Есүс сүмийг цэвэрлээд тэгээд дараа нь энэ модны тэр гарсан үр дүнгийн хэлж өгсөн бэ гэдгийг яг энэ хоёр үйл явдал хоорондоо холбоотой гэдгээр ойлгох хэрэгтэй. Нэгэсэндээ инжирийн модыг хараасан үйл явдал маань Есүсийн сүмийг цэвэрлсэн үйл явдал хоорондоо холбоотой. Нэгэсэндээ Есүсийн сүмийг цэвэрлсэн үйл явдлын урьдчилан нэг тийм дүрслэл, харьцуулал, тайлбар зүйл нь яг энэ инжирийн модыг хараасан үйл явдал байна. Тэгэхээр энийг юу гэж ойлгох вэ гэвэл инжирийн мод маань модон дээр энийг хараасан үйл явдал маань Есүс ирээдүйд Бурхны хийх гэж байгаа зүйлийн нэгэсэндээ Израиль дээр, Иерусалим дээр тэр тусмаа бүр энэ Иерусалим байсан Бурхны өргөөн тэр сүмдэр Бурхны шийтгэл ирээдүйд буунаа гэдгийн бэлэг тэмдгийн үйл явдал болгож хийсэн ба. За би дахиад хэлье. Бурхан Израиль дээр, Иерусалим дээр тэр тусмаа Иерусалимд байсан энэ Бурхны өргөөн дээр Бурхны шийтгэл удахгүй буунаа гэдгийн бэлэг тэмдэг болгож энэ инжирийн модыг хараасан ба.
Тэгээд бас сүмийг орж Есүс цэвэрлсэн маань бас л яг ирээдүйд Бурхны хийх гэж байгаа зүйлийн тэмдэг байсан. За тэгэхээр ирээдүйд удахгүй болох гэж байгаа зүйл нь юу вэ гэхээр Есүсийн үхэл байгаа. Есүс өөрийгөө би баригдаад тэгээд үхээд амьлна гэж 3 удаа энэ үйл явдлаас өмнө хэлсэн байсан. За тэгээд энэ үйл явдал маань одоо ингээд өрнөж байгаа. Тэрийг бид нар мэднэ. Тэгээд Есүс үхэн Есүс бас Есүсийн үхлээс ч гадна дараа нь удалгүй манайрны 70 онд Иерусалим сүнж устсан байдаг. Тийм түүхтэй. Тэрэн дээр энэ бол бас Бурхны энэ Израиль дээр буулгасан шийтгэл гэж үздэг. Тэгвэл яг тэр болох гэж байгаа үйл явдлын урьдчилж бэлэг тэмдэг болгон үүнийг хийсэн баг. Тэгээ бас үүнтэй холбоотой нэг инжирийн модтой холбоотой зүйл юу вэ гэвэл инжирийн модыг Бурхны ирэх гэж байгаа шийтгэлийн бас нэгэн хэлбэр Бурхны шийтгэл ирэхэд инжирийн мод үр жимсгүй болно гэсэн зураглал хуучин гэрээний хэд хэдэн газараас байдаг. За жишээлбэл Исаи номын 28-ын 4 дээр Хошиягийн 2-ын 12, Явелийн 1-ийн 7 гэх мэт газар хуучин гэрээн дээр за Бурхны шийтгэл ирэхэд инжирийн мод үр жимсгүй болно гэсэн тэмдэг тайлбар байдаг. Тэгвэл энэ дээр яг энэ инжирийн мод маань хэнийг төлөөлж байна гэхээр Израилийг төлөөлж байгаа. Инжирийн мод Израилийг төлөөлж байгаа. Энэ инжирийн мод маань улирал нь болоход өөрийн гэсэн жимсийг ургуулах ёстой байсантай адилхан Израиль маань Бурхны өмнө тодорхой үр жимсийг гаргасан байх учиртай байсан. Гэтэл Израиль маань Бурхны өгсөн тэр зориг, Бурхны өгсөн хүлээж исэн, гордж исэн тэр үр жимсийг гаргаагүй байсан учраас энэ дээр Бурхны шийтгэл бууж ирж байгаа. За тэгэхээр энд Есүс ууралсандаа юм уу, бухимдсандаа болоод уураараа тэр модыг хараагаагүй гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Харин энэ бол ирээдүйд болох гэж байгаа үйл явдлын бэлэг тэмдэг гэдгийг ойлгох хэрэгтэй. За тэгэхээр инжирийн мод нь Израилийг төлөөлж байна. Навчтай байгаа гэдгийг нь болохоор гаднаас нь харахад нэг шашинлаг зан үйлтэй, гаднаас нь харахад бүх юм хийгээд байгаа Бурхны өмнө зөв байгаад байгаа юм шиг боловч яг үнэндээ болохоор гаргах ёстой үр дүнгээ, гаргах ёстой үр жимсээ гаргаагүй байгаа Израилийг энд төлөөлж байгаа. Тэгээд Израилийн аврагч Машиах нь өөрөө ирээд тэр үр жимсийг за Израиль чиний үр жимс хаана байна гэд харахад тэнд үнэндээ харуулах юм байгаагүй. Тийм учраас ирээдүйд ирэх гэж байгаа Бурхны шийдэглийг энэ дээр харуулж байгаа. За бид нар бас Матайгийн 7:19 дээр Есүс хуулийн багш нарыг Израильчуудыг юу гэж зэмлэж ирснийг бид нар санах юм бол сайн үр жимс ургуулдаггүй мод болгоныг тайрч галд хайна гэсэн бас сануулга байдаг. Яг тэр нь тэгвэл яг энэ дээр хэлж байгаа тэр инженерийн модыг харааж байгаа үйл явдалтай зарчмын хувьд, мөн чанарын хувьд яг адилхан байна. За тэгэхээр эндээс бид нар юу гэж дүгнж болох вэ гэхээр Израиль маань Бурхны өмнө үр жимстэй, Бурхны хүсний дагуу уг нь амьдрах ёстой байсан. Гэтэл тэгж чадаагүйгээсээ болоод үр жимсгүй байдал нь Бурхны шийтгэлийг авчирж байгаа. Тэгэхээр дүгнэлт маань юу вэ гэхээр үр жимсгүй байдал маань Бурхны шийтгэлийг авчирдаг юм шүү. Үр жимсгүй байдал нь Бурхны хүсэж байгаа үр жимсийг бид нэр гаргаагүй нөхцөлд бас Бурхны шийтгэл бас ирж болдго юм аа. Гэхдээ энэ дандаа тэгдэг гэсэн тайлбарыг би хэлж байгаадаа биш. Гол нь үр жимсгүй байвал бас Бурхны шийтгэл гисгэл тэнд байж болдго юм шүү. Бас тийм үйл явдал болдго юм шүү гэдгийг энд бид нэр сануулж байна. За зүгмөр цааш нь уншъя. За инжирийн модыг хараасны дараагаар Есүс маань Иерусалимийн сүм рүү орсон. За тэгээд тэнд орсон чинь хүмүүс худалдаа наймаа хийсэн тэнд ерөөсөө маш их зах зээлийн яг газар шиг болчихсон байсан. За энэ нь болохоор тэгвэл энийг би бас нэг жижигхэн тайлбарыг өгөөд тэрний юу гэхээр энэ Иерусалимийн сүм маань ямар шуухан одоо байгууламж тэнд юу болдог байсан бэ гэдэг тайлбар байна. За Иерусалимийн яг энэ Иесусийн үед очсон тэр Иерусалимийн Иерусалимд байсан сүм маань болохоор Зерубабелийн үед сэргээн босгосон нэлээд том сүр жавхлантай маш гоёмсог тийм сүм байсан. Тэгээд Херод хааны үед дахин сэргээгээд дахин засварлаад бүр илүү гоё үзэсгэлэнтэй болгоцсон байсан. За тэгэхээр хэмжээний хувьд гэвэл хойд зүгээс урд зүг хүртэл нэг 450 м, зүүн зүгээс баруун зүг хүртэл бол нэг 290 м хавцааны ийм том хашаатай хашаан дотроо Бурхны тэр өргөө сүм байсан.
Тэгээд тэр сүмийн урт талын хэсэг дээр болохоор олон багантай тийм гадаа талбай гэж байдаг. За тэр гадаа талбайд жишээлбэл одоо нэлээд олон багантай. Тэр нэг баган нь л гэхэд чинь л бараг 10 м хагас өндөртэй маш үзэсгэлэнтэй. Одоо хэрвээ тэр багныг нь суурийг нь ингээд өргөнийг нь үзье гэвэл диаметр нь 3 хүн алдал зогсоод гараа барьж иж хүрэхээр тийм хэмжээний өргөн одоо бүдүүн багантай. Тэгээд нэлээд олон багантай тэр гадаанаа маш гоё талбайтай байсан. Тэгээд тэр талбай нь болохоор дотроо хэд хэдэн хэсэгтэй. Эхний хэсэг нь болохоор яг юдэчүүд ч ордог, харин хүмүүс ч ордог талбай байсан. Түүнийхээ дараа болохоор хашаагаар ороод эмэгтэйчүүдийн хашаа гэж байна. Бас юдэчүүдийн ордог хашаа гэж байна. Харин тэр юдэчүүдийн ордог хашаа руу болохоор харь үндэстэн хүмүүс бол орж болохгүй. Орох юм бол үхэх тийм шийтгэлтэй. За тэгэхээр хуучин гэрээний үед буюу одоо яг энэ Иесусыг энэ үед ч хүртэл сүмд хүмүүс малаараа өргөл тахлаа авчирдаг байсан. Тэгээд тийм учраас тэр хүмүүс нөгөө холоос өргөл тахлаа бариад олон километр явхад хэцүү байдаг учраас өргөлийг нь малын тэр тахлынх нь малыг нь гадаа хашаанд зардаг байсан. За тэгээд тэр хүмүүс тэндээсээ өөс ивгүй одоо яг нэг тахил өргөхөд таарсан ямар нэгэн ирэмзэг зэрэмдэг биш тийм эрүүл өөс ивгүй малыг худалдаж аваад тэгээд тахилчд өгөөд тахилдаг байсан. За тэгвэл өмнөөс гадна бас жилдээ нэг удаа хүмүүс сүмийн татвар гэж өгдөг. Тэр татвар нь болохоор хагас шеклийн хэмжээний татвартай. Энэ татварыг болохоор 20-с дээш насны юудэ эрэгтэй хүн болгон жил болгон нэг удаа төлдөг. Тэр мөнгийг болохоор мөнгөөр давтсан шеклээр төлдөг. За тэгэхээр яг нөгөө сүмд ирж байгаа хүмүүс маань өөрийнхөө тэр нөгөө жилийнхаа татварыг өгөх бас өргөл тахилаа өгөхийн тулд тийм тодорхой хэмжээний одоо мөнгө сольдог хүн тэнд суудаг гэсэн. Тэгээ тэр нь болохоор жилийн туршид арай биш харин алгасал баярын өмнөх Адар гэдэг нэртэй баярын 15-наас тэр баярыг өнгөртөл хүмүүс яг нөгөө татвар авчирж өгдөг. Тэр үед нь яг мөнгө солигчд гадаа суугаад одоо бүхэл мөнгийг нь задгаа болгоод өгөөд тэр хүмүүс нөгөө татварынхаа сүмийнхаа татварыг өгдөг тийм хүмүүс суудаг гэсэн. Тэгэхээр тэр мал арилжж байгаа тэр зүйл ч гэсэн одоо байх шаардлагатай байсан. Тэгэхээр эндээс Иесус юунд ууралсан бэ гэвэл Иесус энэ хүмүүсийг татвараа төлж байгаадаа ч юм уу эсвэл тэр Бурхны хуулийн дагуу заасан мал өргөл тахилыг та нар авчирлаа энэ зүйлийг хийлээ гэдэгт нь бол эсэргүүцээгүй буруутгаагүй харин тэр болохоор яг нөгөө сүмийн бүр дотор талд нь одоо тэр хашаанаас гадна уг нь тэр мөнгө солих тэр мал тахилын харилцааны хийгдэх зүйл нь болох ёстой байтал хашаан дотор орж ирээд одоо нэгсэндээ хийх ёсгүй зүйлийг яг тэр тухайн талбай дээр хийж исэн учраас Иесус ууралсан ба. Тэгэхээр энэ дээр Иесусыг хэрвээ харах юм бол сав суулга зөөгөөд сүмээр явахыг тэрээр хиндэж эс зөвшөөрөө гэж байна. Тэгэхээр яг нөгөө гадаа уг нь хийгдээд байж ёстой байтал чинь дотор орж ирээд тэр худалдаа 8-ыг явагдчихсан учраас Иесус ууралсан. За тэгээд Иесус уурлахдаа нэг зүйлийг хэлсэн. Миний гэр бүх үндэсний залбирлын гэж нэрлэгдэх болно гэж бичигдсэн босуу. Гэтэл та нар үүнийг нь дээрэмчдийн үүр болгожээ гэсэн байна. За тэгээ Иесусийн хэлж байгаа энэ хоёр өгүүлбэр болохоор хоёулаа хуучин гэрээнээс гаралтай. За эхнийх нь болохоор Исаигийн 56-гийн 7 дээр миний гэр бүх ард түмний залбирлын гэж нэр гэр гэж нэрлэгдэх учраас гэж байна. Миний гэр бүх ард түмний залбирлын гэр гэж нэрлэгдэнэ гэсэн үг Исаи 56-гийн 7 дээр байгаа. Харин дараагийн өгүүлбэр нь болохоор Иремья номын 7-гийн 11 дээр нэрээр минь нэрлэгдсэн энэ өргөө та нарын нүдэнд дээрэмчдийн үүр болсон босоо гэж. За тэгэхээр Иесус энд одоо уурлаж бухимдахдаа хуучин гэрээн дээр байгаа хоёр үгийг нэгийг нь Исаи номноос нэгийг нь Иремья номноос иш татсан ба. За тэгэхээр энэ дээр Иесус Бурхны өргөөг юу гэж нэрлсэн байгаа нь маш сонирхолтой. Миний гэр бүх үндэстний залбирлын гэр гэж нэрлэгдэнэ гэсэн байна. Миний гэр бол нэгс нь Бурхны өргөө бол бүх үндэстний залбирлын гэр. За мэдээж Иесус Бурхны сүмийг өөрөөр нэрлэж болох байсан. За жишээлбэл Бурхны өргөө бол
хүн төрлөختний одоо бидний залбирлаа өргөдөг, залбирлын мөргөлийн гэр, мөргөлийн өргөө эсвэл одоо энэ бол их ариун газар. Энэ бол дахил өргөл явагддаг их ариун газар гэж өөр зүйлээр тодтогч болох байсан. Өөр олон зүйлээр. За энэ бол бурхны орших газар гэдэг ч юм уу, эсвэл бурхны өргөө болвол бурхантай уулзах газар, эсвэл зөвхөн тахилчдын ордог газар ч гэх юм уу, зөндөө олон янзаар тодорхойлж болох байсан. Харин Есүс энд болохоор бурхны өргөө бол бүх үндэстний залбирлын өргөө гэж нэрлэгдэнэ гэсэн. Тэгвэл яагаад Есүс бурхны өргөө бүх үндэстний залбирлын гэр гэж нэрлэгдэх ёстой гэдгийг бүр иш татаад энд бүр тодтогоод бурхны өргөөг үгээр нь тодорхойлсон бай гэдгийг зөвмөр бодъё. Тэгэхээр та бүх үндэстний залбирлын гэр гэж энэ өгүүлбэрийг сонсохдоо танд ямар нэгэн үйл явдал санагдаж байна уу? Бурхны ямар нэгэн амлалт танд санагдаж байна уу? За тэр амлалт бол Эхлэл номын 22 дээр байгаа. Бурхан Авраамыг сонгосон үйл явдлыг санагдуулж магадгүй. Бурхан Авраамыг сонгохдоо юу гэж хэлсэн бэ? Би чамаар сонгож, чамаар дамжин, чиний үр удмаар дамжин энэ дэлхийн бүх үндэстэн ерөөгдөх болно гэдэг. Энэ бол ерөөсөө Бурханы Авраамыг сонгосон, Израиль үндэстнийг сонгосон гол зорилго. Гол зорилго нь бүх үндэстэнд л Бурхан өөрийнхөө ерөөлийг хүргэх зорилготой. Тэднийг зөвхөн өөрсдийг нь ерөөгөл зогсохын тулд Бурхан Авраамыг сонгоогүй, тэхийн тулд зөвхөн Израилийг сонгоогүй, харин тэднэрээр дамжуулаад Бурханы ерөөл нь бүх үндэстэнд хүрэхээр Бурхан өөрөө анх сонгосон. Тийм ч учраас одоо түрүүний нөгөө инжирийн модноос үр жимсгүй байна буюу Израилийг та нар Бурханы өмнө гаргах ёстой үр жимсийг гаргаж чадахгүй байна гэдэг зүйл маань энэ бас эргээд холбогдож байгаа. Тэгээ үнэхээр Израиль маань Бурханы өмнө ямар үр жимсийг гаргах ёстой байсан бэ гэвэл яг энэ бүх үндэстэнд ерөөл болох сувг нь, тэр ерөөлийн сувг нь, ерөөлийн тэр дамжлага нь, ерөөлийн зам нь болж явах учиртай байсан. Гэтэл Бурханы энэ төлөвлөгөө Израильчуудаар дамжин хангалттай биелэж чадаагүй. Тийм учраас энд Есүсээс бухимдаж байгаа. Бурханы өргөө нь бүх үндэстний залбирлын гэр гэж болох ёстой байтал харин яг энэ зүйл хийгдэж чадахгүй байна гэдэг дээр харин ч та нар энэ залбирлын бүх үндэстний төлөө залбирдаг, бүх үндэстэн цуглараа залбирдаг ийм байх ёстой газрыг та нар харин дээрэмчдийн үүр болгосон байна. За дээрэмчдийн үүр гэдгээр юу хэлээд байна гэхээр мэдээж тэр нөгөө 8 арилжаа хийжсэн, мөнгө сольж исэн, янз бүрийн худалдаж исэн, тэгээд тэр үүрийг холигч байгаа янз янзын хүмүүсийг бүгдээрийг нийлүүлээд Есүс харин та нар энийг зүгээр л худалдаа арилжааны газар болгоцсон байна гэдгийг нь хэлж байгаа. Тэг үнэхээр Бурханы өргөө тэгвэл эндээс бид нар юу санах ёстой вэ гэвэл бүх үндэстний залбирлын өргөө байх ёстой маа. Бурханы өргөө бол бүх үндэстний залбирлын өргөө. Тэгвэл бид нар өнөөдөр бас бид нар Бурханы өргөө болоод бид нар шинэ гэрээний итгэгчид бид нар Бурханы өргөөг бүрдүүлж байгаа хүмүүс чуулган бид нар чуулгалаараа, чуулган бид нар байгаагаараа, хүн болгон ч гэсэн байгаагаараа бид нар Бурханы өргөө байна. Тэгвэл Бурханы өргөө байна гэдэг нь тэгвэл юу гэсэн үг вэ гэвэл бид нар бүх үндэстний төлөө, бүх үндэстний төлөө залбирдаг, бүх үндэстэнд нийлээ залбирдаг Бурханы ивэлийн, ерөөлийн сууган байх учиртай гэсэн. Тэгээ энэ зүйл маань надад нэг үйл явдлыг санагдуулж байна. Тэр юу гэхээр миний урд нь үйлчилж исэн чуулганы нэр тэр маань болохоор бүх үндэстний сүм гэдэг. Тэгээ тэр нэрийг бид нар чуулганд ямар нэр өгөх вэ гэж дөнгөж ихэснийхаа дараа бодож байхад яг надад энэ нэр санагдсан. Бүх үндэстний сүм гэж. Тэгээ яагаад би тэр нэг надад санагдсан бэ гэхээр тэр үед манад нэлээд хэдэн үндэстэн хүмүүс байсан. За Орос, Америк, Африк гэдэг өмнөд Африкт зөндөө олон хүмүүс байсан. Тэгэхээр бид нэг талаасаа харахад бидний цугласан хүмүүс маань өөрсдөө үндэстнээс цугласан хүмүүс байсан. Бас эргээд илүү хамгийн гол хараа маань болохоор бид нар үндэстнүүд рүү Бурханы ерөөлийг хүргэе, ерөөлийг аваачи гэдэг тийм хүсэл зорилготой байсан учраас энэ нэрээр бид нар чуулганд нэрлэж байлаа. За тэгээ бас нэг жишээ одоо би яг Бурханы ард түмний зорилго гэдэг нэртэй номын орчуулгыг хэмжээн л да. Тэгээ Бурханы ард түмний зорилго. Тэгээ энэ номын гол санаа бол ерөөсөө яг энэ ба. Бурханы хүн төрлөختөнд тавьсан ялангуяа Бурхан өөрийнхөө ард түмнийг сонгож авахын зорилго нь юу вэ гэвэл бүх үндэстэнд ерөөлөө хүргэх.
Үүний төлөө бурхан ард түмнийгээ сонгож авдаг. Үүний төлөө бурхан ард түмнэрээ дамжуулан ажилдаг. Бурхан биднийг зөвхөн өрөөхтэй биш, харин биднэрээ дамжуулан бүх үндэстэн өрөөлөө хүргэх нь л ерөөсөө бурханы зорилго байдаг. Энэ төрлөخت нь хүн төрлөختөнд тавьсан бурханы зорилго бол энэ бүх үндэстэнд өрөөлөө хүргэх нь бурханы зорилго. Энэ нь бас бурханы ард түмний зорилго гэж байна. За тэгвэл эндээс харах юм бол үнэхээр өнөөдөр бид нар яагаад чуулган бол цуглаж байгаа, өнөөдөр бид нар яагаад итгэгч гээд өөрсдийг нэрлэж байгаа юм бэ гэдгийн нэг том зорилго, нэг том алсын араа маань энэ ба. Бид нар бурханы зорилгыг бүх үндэстэнд хүргэх. Тэрний үгээр бурханы бүх үндэстэнд би өрөөлийг хүргэнэ гэсэн амлалтынхан сууг нь, дамжлага нь бид нар тэр сууг нь байж бүх үндэстэнд эзний өрөөлийг хүргэх маань бидний зорилгоо. За тэгвэл эндээс үнэхээр бидний хоёр дахь сурах зүйл маань яг л бурханы өргөө бол бүх үндэсний төлөөх залбирлын өргөө байх ёстой. Бурханы өргөө бол бүх үндэсний залбирлын өргөө. Бидний эхний нэг анзаарсан зүйл, эхний сурсан зүйл маань болохоор үр жимсгүй байдал маань бурханы шидэглийг дууддаг. Хоёр дахь нь тэгвэл бурханы өргөө бол бүх үндэсний төлөөх залбирлын өргөө юм аа. За тэгээ цаашин цөмөр үйл явдлаа харъя. За Есүс тэгээд тэнд болж исэн хүмүүсийг одоо ингээд зогсоогоод та нар ингэж дээрэмчдийн үүр болголоо гэж хэлсний дараагаар тэнд байсан ахлах тахилч нар, хуулийн багш нар Есүсийг яаж хороох вэ гэж зам хайж байгаа. За энэ бол бидний хувьд бас шин биш. Яагаад гэвэл өмнө нь хэд хэдэн удаа нэлээд үйл явдлын өмнөөс за Есүсийг яаж хороочих вэ? Есүсийг яаж нэг дараад авах вэ гэдэг орлого байн хэлэгдэж ирсэн. За тэгвэл энэ дахиад хэлэгдэж байна. Есүсийг бид яаж хороох вэ? Есүсийг яаж дугуулах вэ? Есүс гэдэг энэ нэг нөхрийг яаж өгөх вэ гэдэг орлого хуулийн багш нараас гарч иж байна. За тэгээд үүний дараагаар маргааш өглөө нь Есүс шавнартайгаа нөгөө инжирийн модны хажуугаар өнгөрсөн. Тэгсэн чинь Петр тэр модыг хараад мод үндэснээсээ хатсан байхыг харсан ба. Тэгээд багшаа хараач таны хараасан инжирийн мод хатчихжээ гэж хэлсэн ба. За тэгэхээр нөгөө үйл явдал маань би түрүү хэлсэнтэй энэ инжирийн модыг хараасан үйл явдлыг хоёр тасалж агаад дундуур нь Есүс сүмийг цэвэрлсэн үйл явдлыг зориудаар ингэж хавчуулж өгсөн ба. Марк маань. Тэгэхээр энэ хоёр үйл явдал хоорондоо маш холбоотой. Инженерийн модыг хараасан үйл явдал, сүмийг цэвэрлсэн үйл явдал хоорондоо холбоотой. За тэгээд 22 дугаар ишлэлдэр ингэж байна. Есүс тэдэнд за та нар бурханд итгэхтэн гэдэг ингэ явж байгаа. За тэгэхээр энэ хоёр ингээд яг одоо энэ орчуулгыг унших юм бол Петр хэлэхэд нь энэ мод хараагдсан байна. Та энийг хартцсан байна. Та хардаа гэсэн чинь Есүс яг тэр үйл явдалд нь тэр нөгөө модыг яагаад хатцсан байгаа вэ гэдгийн тайлбар юм шигээр ойлгогдохоор 22 дугаар ишлэлээр үргэлжилж байгаа. Гэхдээ ер нь зарим эрдэмтэд юу гэж үздэг вэ гэхээр яг энэ инженерийн модыг хатаасан үйл явдал бол яг ингээд 21-ээр дуусч байгаа. Харин 22 бол ерөөсөө Есүс залбирлын тухай ярьж байгаа арай нэг өөр тусдаа үйл явдал байсан гэж үздэг. Тэгэхээр энэ дээр тэгвэл би ч гэсэн бас үнийг тэгж л ойлгож байгаа. 22-оос 26 дуустгаар ишлэл болохоор яг энэ инженерийн модтой холбоотой үйл явдал биш. Тусдаа зүгээр Есүс залбирлын тухай заасан үйл явдал. Хэрвээ заасан энэ хоёр холбоотой гэдээ харах юм бол ер нь авцалдаа их муутай. Ойлгоход их хэцүү. Тийм учраас энийг бол ерөнхийдөө тусдаа үйл явдал байсан. Харин тэгээд Есүс залбирлын тухай заасан зүйл байна гэж ойлгох нь илүү хялбар. Бас илүү зөв харагдаад байгаа. Хам сэдвээр харах юм бол за тэгвэл Есүс залбирлын тухай юу гэж заасан бэ цөмөрөнд харъя. Үнэнээр би та нарт хэлье. Хэрв та нар энэ ууланд дээш өргөгдөж тэнгист хаягд гэж хэлэхдээ зүрхэндээ эргэлзэлгүй харин хэлж байгаа чинь бүтэн гэдэгт итгэвэл энэ нь биелэх болно. Тийм учраас би та нарт хэлье. Та нар юуны төлөө залбирanгүй нь түүнийг авсан гэдэгтээ итгэх тун. Тэгвэл тэр чинь ёсоор болно гэж. За энд Есүс тэгвэл мэдээж урд нь Есүс залбирлын тухай зааж ирсэн. Эзэнд хамтан яаж залбирах уу гэж залбирахтаа ямар байдгүй, хуулийн багш нар болохоор ямар хандлагаар, ямар зөв сэтгэлээр залбирдаг вэ гэж зааж ирсэн тохиолдлууд бол өмнө байгаа. За тэгвэл энэ удаа болохоор Есүс
залбирлын тухай заахдаа юуг онцолсон бэ гэвэл та нар итгэлтэйгээр залбираа гэдгийг онцолсон байна. Итгэлтэйгээр залбир. Тэр итгэл нь юу вэ гэхлээр чи хэлж асууж байгаа зүйл чинь бүтэн гэдэгтээ итгээрэй гэж байна. Нэг ёсондоо асууж байгаа зүйлээ бурхан найдвараа тавь, бурханд итгэлээ тавь, бурханд өөрийнхөө итгэлийг тавь. Тэгээд тэр итгэлээ тавьсан бурхан чинь тэрийг чинь та нарт хийж өгнө гэдэг итгэлтэй бай гэж зааж өгч. Нэгсэндээ бид нар тэгвэл залбирлынхаа хариуг авахын тулд нэг нөхцөл маань тэгвэл энэ болж байгаа гэсэн. Залбирлын хариугаа бид нар зарим хүмүүс боддог. За би залбираалаадаг ерөөсөө хариу ирдэггүй гэдэг. За ялангуяа яг юуны төлөө яаж залбирахаа мэдэхгүй байгаа зарим хүмүүс итгэдэг. Харин тэгвэл яг юуныхаа төлөө залбирахаа мэдж байгаа бас яаж залбирахаа гэдгийг ойлгоё гэвэл энэ дээр хийсний дагуу бурханд гол нь итгэлээ тавь. Тэгээд тэр залбирж байгаа зүйлийг чинь бурхан зөв байвал, бурхан хүсчээвэл бас хийж өгнө гэдэг итгэлтэй байж гисэн. Тэгхийн бол чи гуйсан зүйлээ авнаа гэж. Тэгэхээр бидний залбирал маань зүгээр л нэг хоосон залбирал биш, харин тэн дотор заавал итгэл байх хэрэгтэй гэсэн. Ямар итгэл вэ гэхээр бурхан миний залбирлыг сонсож байгаа. Бурхан надад яг хэрэгтэй зүйлийг хэрэгтэй цагт маань өгч чаддаг, өгөх найдвартай, баталгаатай эзэн гэдэгт бурханд итгэлээ тавьсан тэр итгэл хэрэгтэй гэж. Зүгээр л нэг хоосон нэг ямар ч харьцаагүй эсвэл буцаад хариу өгдөггүй тийм нэг бурхан бид нар хандж байгаа биш, харин үнэхээр бурхан надтай амьд харилцаатай байдаг тэр бурханд та нар итгэлээ тавьж. За тэгээ 25-26 дээр бас залбиралтай холбоотой нэг зүйлийг энд хэлсэн байна. Та нар залбирэн зогсохдоо хэрэг хин нэгний эсрэг ямар нэгэн юм чамд байгаа бол уучил. Тэгвэл Тэнгэрийн эцэг чинь мөн та нарын алдааг уучлана. Харин та нар эс уучлбал Тэнгэрийн эцэг чинь мөн та нарын алдааг үл уучлана гэж. За энэ 26 дугаар эшлэл дөрвөлжин хаалтанд бичигдсэн байгаа. Дөрвөлжин хаалтанд бичигдсэн нь юу ямар учиртай вэ гэвэл зарим гар бичмэл дээр энэ ишлэл байдаггүй гэсэн үг. Зарим дээр нь байдаг, зарим дээр нь байдаггүй гэсэн үг. За тэгвэл энэ хэлж байгаа гол санаа нь юу вэ гэвэл хэрвээ та бурхнаас залбирлынхаа хариултыг авъя гэвэл бурхнаас хүсэж байгаа тэр итгэлтэйгээр залбирж байгаа зүйлийнхаа хариултыг авъя гэвэл тэрнээс чи өмнө нэг нөхцөл байна гэж. Тэр нөхцөл чинь юу вэ гэвэл хэрвээ таны зүрх сэтгэлд хэн нэгэн хүний уучлаагүй, хэн нэгэн хүнийг одоо асуудалтай байгаа, хэн нэгэн хүнийг уучлах чадахгүй байгаа явдал байгаа бол тэр асуудлаа эхлээд шийдэж чад. За яг үнтэй адилхан ишлэл бид нэр Библийн бусад хэсэгдэр бол байгаа мэдж байгаа. Жишээлбэл ах トゥ нартайгаа чи асуудалтай бол өргөлөө тэндээ орхиод уучлаад асуудлаа шийдчихэд эргэж ирээд өргөлөө өргөөрэй гэж байна. За яг тэгвэл энэ дээр адилхан. Хэрвээ чи залбирэн зогсохдоо яг зүрстгэл чинь за би нэг хүнийг хэн нэг хүнийг уучлаагүй байна гэдэг зүйлийг бурхан чамд сануулах юм бол тэр хүнээ эхлээд уучил. Яагаад вэ гэвэл би залбирлынхаа хариултыг хэрэг аммаар байвал бас бурхан миний залбирлыг сонсоосоо гэж үнэхээр хүсэж байгаа бол эхлээд тэр асуудлаа шийд, тэр үйл уучлах байдлаа шийд, тэгжээж бурхан бидний бас алдааг уучлана, тэгжээж бурхан бидний залбирлыг сонсно гэдгийг хэлж байгаа. Хэрвээ уучлахгүй бол эцэгчин ч хүртэл Тэнгэрийн эцэгчин та нарын алдааг бас уучлахгүй шүү гэдэг том санаалга бас энд явж байгаа. За тэгвэл яг энд хэлж гарч байгаа залбирлын тухай зүйл дээр яг энэ хэсэг дээр онцолсон зүйл нь юу гэвэл та нар итгэлтэй бай. Бурханд итгэлтэй бай. Тэгээд хэн нэгэн хүнийг уучлаагүй үл уучлах асуудал байгаа бол тэр асуудлаа эхлээд шийдээрэй гэж. За тэгвэл өнөөдрийн уншсан энэ Библийн хэсгээс бид нэр 3 зүйлийг сурлаа. Эхнийх нь болохоор үр жимсгүй байдал нь Бурханы шийдэглийг дууддаг. Хоёрдугаарт нь Бурханы өргөө бол бүх үндэсний төлөө залбирлын өргөө. Гуравт нь болохоор Бурханд итгэл найдвараа суйрлуулан залбираарай. Тэгээд залбирлын өмнөх нөхцөлийг хангаарай гэж. Тэр маань юу гэвэл үл уучлах зүйл байвал тэр асуудлаа эхлээд шийдээрэй. Хүнээ эхлээд уучил. Тэгээд дараа нь
эзэнд залбирлаа өрг. Тэгэх юм бол Бурхан бидний залбирлыг хариулах болно. За тэгээд одоо энэ коронавирусын гахал гарчихсан энэ цаг үед бид нэр өөрсдөө залбирж байгаа зүйл олон байгаа бах. Тэгээд үүгээр дамжуулан Бурхан ч гэсэн бас ажиллаа хийж байгаа. Яг энэ цаг үед бас олон хүмүүс Бурханыг эрэлхийлж байгаа, Бурханыг бас ирж хайж байгаа, Библийг илүү уншдаг болж байгаа гэж олон улсын зарим мэдээнээр бол байна. Тэгээд энэ бол их сайн зүйл. Яагаад гэвэл амьдрал маань асуудал гараад ирэхээр, амьдрал маань хүндрэл гараад ирэхээр хэвийн байдлаасаа жоохон цочроонд ороод ирэхээр бид нар Бурханыг агуу нэгнийг хүчит нэгнээс хүчийг тусламжийг хайж эхэлдэг. За тэгвэл яг үүнтэй адилханаар бид нар Бурханы нэгүслийг бид нар бас илэрхийлэх цаг байна. Бурханы хүч чадлыг хайх цаг байна. Бурхан бид нар бас залбирлаа илүү өргөх цаг байна. Тийм учраас яг энэ цаг үед та үнэхээр Бурханыг илэрхийлээд Бурхан хандан залбирлаа өргөё гэвэл яг энэ саний сануулгыг бас анхаараарай. Бурхан миний залбиралд хариулнаа. Би Бурханаас Бурханы хүслийн дагуу хэрвээ би залбирах юм бол Бурхан миний итгэлийг даах найдвартай эзэн учраас Бурхан заавал хариулна. Гэхдээ хариулахаас өмнө хэрвээ надад ямар нэгэн асуудал, шийдэх ёстой асуудал, үл өөрчлөх асуудал байгаа бол түүнийг бид нэр шийдэх хэрэгтэй гэсэн. Тэгээ бид нэр зүрх сэтгэлээ ихтэй зөв болгочоод зүрх сэтгэлээ байгаа гимнүүлээ бид нэр Бурханы өмнө зөв болгоод уучлуулаад цаатгасныхаа дараагаар эзэн дээр бид нэр очиж залбирах хэрэгтэй. За тийм бүгдээр хамтдаа эзэн наадмын залбирцгаая. Эзэн Бурхан минь танд бид нар үнэхээр баярлалаа. Тэгээ эзэн минь таны өргөө бол бүх үндэстний төлөө, бүх үндэстний хамтран цуглардаг, бүх үндэст нь танд хандан таньяас авралыг авдаг, таны ивэл эрүүл нэгүслийг авдаг тийм газараа эзэн минь та биднэрт хамт байж өгөөрэй. Эзэн минь үнэхээр таны үг тунхаглагдах болтугай таны өргөөнд үндэстэн бүр цугларч таны өргөөнд үндэснүүдийн залбирал өргөгдөж үндэснүүд бас таны эрүүлийг хүртэх газар нь сууг нь байх болтугай гэж гуйж байна. Эзэн минь биднээс яг амьд үйл чуулгана танд өргөе. Амьд үйл чуулган бас яг энэ таны зорилгын хүн төрлөختөнд зориулсан энэ зорилгын нэг хэсэг байж чадаж бид нэр эрүүлийн сувган эрүүлийн тэр дамждаг зам нь үндэснүүдэд эрүүлийг хүргэдэг хүмүүс байх болтугай гэж би ерөөж байна. Би бас залбирч байна. Эзэн минь та бидний зөв сэтгэлийг зөв байлгаараа та бидний зөв сэтгэлийг өөрлөгөө хандуулаач. Тэгээд бид нэр тань үнэхээр цэвэр зөв сэтгэлээр таны өмнө ирээд тань бид нар залбирлаа өргөж чаддаг, залбирлынхаа хариултыг бас бид нар авч чаддаг байхад та бидэнд туслаарай гэж гуйна. Бидний амьдралыг та бас үр жимстэй байлгах эзэн минь. Бид нар тэр инженерийн мод цаг нь болцсон зүгээр нэг баахан навчтай биш, харин бид нар жимстэй таны эрүүлийг дамжуулдаг, таны эрүүлийн үр жимсийг харуулж чаддаг, бас бусдад хүртээдэг тийм хүмүүс байлгаж өгөөч гэж гуй. Эзэн минь та бидний амьдралыг үр жимстэй байлгаач. Та бидний зүгээр л нэг хураадаг хүмүүс биш, харин өгдөг хүмүүс, бид нар дамжуулдаг хүмүүс, таны эрүүлийн сурганд байхад та бидэнд туслаач гэж гуй. Есүс эзэн минь бидний үнэхээр таны шийтгэлийг биш, харин таны нэгүслийг, эрүүлийг дууддаг, үнэхээр таны эрүүлийг бид нэр авдаг тийм ард түмэн байна. Эзэн минь та биднийг үр жимстэй байлгаач. Та биднийг үндэснүүдийн төлөө та биднийг эрүүлийн сууг болгон хэрэглээч эзэн минь. Та бидний залбиралд бас хариулаач эзэн минь. Бидний зүрх сэтгэлийг цэвэр ариун байлгаарай гэж Есүс таны агуу эрх мэдэлтэй нэрээр залбирч байна. Амен.